17 дахраас өнөөдөр бол амтлаг өглөөний мэнд гэж байгаа. Яагаад гэхээр бидэнтэй Франц тоогооч, Рамадоцчид бодлын тоогооч бидэнтэй хамт байна. Бид нар юу хийж үзүүлэх вэ гэхээр янзан бүрийн шорлогийг өнөөдөр амтлуулна, үзэгчтэй үзүүлнэ, яаж хийдэг тухай бэлтгэдэг талаар нь мэрэгчлийн үнээр хэлэхээр яг одоо бэлэн болсон байна. Өглөөний мэнд хүргэе танд. Good morning, someone new. Yeah, we're gonna make barbecue today. Like every day we make barbecue. Сайн мацхан өглөөний мэнд хүргэе. Өнөөдөр би та бүхэндээ барбекю яаж хийхийг заахулнаа. Зуны хамгийн амтлаг хоол бол мэдээж барбекю. Тэгэд энэ жил дээрэс нь хөл бөмбөгтэй жил байгаа. Тийм учраас хөл бөмбөгөө FIFA-га үзэнгээ дээрэс нь маш амтлагаар шорлогоо игээд пив шимх бол иржээд энэ жихэн мөрөөдлээд байх. Тэгэд хоёлаа барбекюгаа хийж эхлэх үү. Okay. Start. Start. Okay, so we're gonna make some chicken wings. Up. Тэгээ хамгийн түрүүнд дахианы далавчаараа шорлог хийж чана. Энийг аль хэдийн соуслаад амтлаад бэлтгэчихсэн байгаа. Тэгээд нийтдээ өнөөдөр бидэнд дахианы далавч, дахианы цээж мах, тэгээ үхрийн давтсан мах, за тэгээ гахааны мах, за мөн олон төрлийн сосиск, мөн хоньны махаар бэлтгэсэн шорлог байна. Ер нь шорлогны амтлах сайхан болох нь амтлагаанда байдаг. Magic. What's the main thing of the making shashlik? What does it make very tasty? The first thing is we have to marinate. If we don't marinate, there is no taste and no flavor. So yeah, first we have to choose the good meat and to marinate with some spice, rosemary, pepper. Тэгээ хамгийн эхлээд бол маш сайн чанартай мах сонгох хэрэгтэй. Тэгээд хамгийн чухал нь бол таны хэлсээр амтлага байдгаа. Тэгээд маш сайн соус, перц, одоо розмарин гэдэг маш олон төрлийн амтлагч нарыг сонгоод хамгийн түрүүнд амтлах хэрэгтэй нь бол шашлык хийх гол үндэс нэгаа. Галаа яаж хэрхэн тохируулд юм бол? Мэчи? What about the fire? And it is special for the shashlik? The better is to use wood. But it's not easy to find wood and to take. So we use charcoal. Charcoal? Ерөнхийдөө шашлык хийхэд мод ашиглавал хамгийн хамттай гоё болдог. Гэхдээ мод олоход жоохон хэцүү байлаа. Тийм болохоор нөгөө бэлтчихсэн шорлог хийдэг бэлтчихсэн модыг ашиглаж хийж гинэ гэж байна. Ерөнхийдөө модны утаан дээр хийвэл илүү хамттай болдог гинэ. Бэлтгэсэн бол нүүрс мүүрс гэдэг. Тэрнээс илүү мод бол байгалийн илүү гоё юм тий. Манай энэ Рамада цочд бодол синий телевизийн өнөөдөр эхлэл бол хамтарч ажилладаг байгууллагууд. Энэ байгууллага бол одоо 14 оны Барсели хөл бөмбөгийг шууд үзүүлж байгаа. Өглөөний 4 цагаас эхлүүлээд одоо ETV телевизийн албан ёсны эрхтэйгээр үзүүлж байгаа. Тэгээд мэрэгжлийн тоогоочд болоод хамт олон энэ иргэдээ улаан фанатуудад бол үйлчилж байгаа юм байна. Тэгээд Франц, Хятад гэсэн хоёр тоогоочтой мэрэгжлийн манай тоогоочийн хувьд болохоор 2 жил Монгол улсад амьдарч байгаа. Тэгээд 6 сарын хугацаанд Рамада цочд бодлын ахлах тоогоочийг хийж байгаа. Тэгээ бид нэр одоо манай оператор бариад үзүүлнэх тэнд бэлтгээд эхлээд бол нёгийг хийцэн байгаа энэ шашлыкнуудаас төрөл бүрээс нёгийг хийчихсэн байгаа. Нэг их цаг бол авдгүй мэн. Одоо бол бүх төрлөөс нь ингээд 2-2-ыг хийцэн үзүүлж байх шийдтэй. Тэгээд хоёр хөтлөгчтэй гэхэд бид нар эндээ ингээд болгонохгүй аа хоёр хөтлөгчтэй аваачч өгөн гамбайр ахта амраа ахта аваачч шууд одоо пакетлаад аваад чинь заяа шууд халуунаар нь. Тэгээд өргөлчлөөд тагаачтайгаа ярилцээ. Хизэнэс юу н тагаачор ажиллаж хэлсэн бай. How many years have you been working as a chef? 11 years. Baronik Jin. Итгэ 11 жил галт хоонд ажиллаж байна гинэ. No. We're going to make some garnish, some vegetable, За зарим нэгэн төрлийн ногоог ашиглаад чимэглэлт хий гэж байна. Холоо хаш. Аль багийг дэмждэг вэ? Францын их юм биш үү манай тагаач маань?
Which team? Which team? For the World Cup? France. Of course, France. Тэгэх яг France-ийн хаваа юм шиж байгаа юм.